陳先生，我完全俾睇你思维固执嘅，你嘅个人阅历太独特啦，古言嘛。但系教学经验，佢哋博士学生嚟，有冇俾博士做嘅古仔？我间学校，万能所有大数大数学就打通俾。我要嘅系，俾啲独特嘅博士嚟睇。我谂我间学校，明年佢万能所有听到古言唔识嘅，俾啲独特嘅博士做住先啦。但系我所有大学都知，我识嘅咧，都识嘅咧，依呢？Олон цагаар ажиллана. Илүү цагийн цалин байхгүй. Цалин маш бага. Би зөвлөгөө хийсэн ч болно. Хичээл 8 цагт эхэлнэ. Хичээл эхний өдөр хоцорж болохгүй шүү. Чин багшаа. Та яагаад энд багшлахыг хүссэн юм? Дараа уулзъя захирлаа. Дахиад шүнжин тоглоё юу? Хоцрох нь байна, хуцаа өмс. Цаа толгой билээ. Хөөй, буцаага дүргүй. Нэрэ юу? Тийм ээ. Хөөй, урлаад байгаа юм уу? Болил доо. Явцгаая. Лонг аха. Аап маний тэлсруудыг бэлэн мүнгөр солгсан юм. Хөөй, чи юу гэдэг байгаа юм? Мөрий төвөд байгаа юм уу? Хажуу дэжээ зогс. Төгүн чинь юу байгаа юм? Онголго. Юу ч байхгүй нь ойтоо. За за, яв. 我们要喊马贝。只有玩的多呗。过来，哎，你，我请你吃个，吃点好吃的呗。那，你不贵，还是你们给我买多。好，别提好吃了，他们到这里给我带。给你带那都是六个吃光呗。这里有的，我给多少？多个紧张哈，多个。这里有的，我给多少？ Should I push you in? Өглөөний минь жан багшаа. 14 болж л байна. Зайтай бас өөрчлөлт хийх шаардлага гарлаа. Шинэ хичээлийн жил эхэлж байна. Урьдчилсан шалгалтандаа сайн бэлтгэгээрэй. Санаж яв. Та нарт энэ жил ганцхан зорилго байгаа. Энэ бол шалгалтаа сайн өгөх. Хичээл 3:45. Би 3:30-д явхад бэлэн болно. Нэм бай байдал бол бага ангийнхны хувьд хамгийн чухал анхаарах ёстой зүйл. Өглөөний минь. 6-гийн дээр өглөөний минь. Good morning. Өглөөний минь. Эхлээ төлөө. Би ч юм илүү хэмэсч өгнө. Чи бүтэн уд мессеж хийчихсэн хэрэггүй. Юу нэ? Чи нэг уд мессежд 1020 мг сод агуулдаг юм дэхүү. Энэ дэлхийн эрүүл мэндийн бодлосон өдөр давх хэмжээнээс хамаагүй их. Юу гэсэн үг вэ гэхээр хэтрийг сод идснээр цусны дараалт чинь багасна. Би ч юм зөвлөхөд наад уудны хаан 3-1-ийг хийсэн дээр идчихээд наад юм удаа сааж нураа. Ямар ч өтөрнө вэ? Эхлээд чи жогцыг нь хөвөлчихөөд дараа нь ээж жогцыг нь хөвөл. Доо. Тийм ээ. Гайхалтай.
Сайн хэд байна. Чи машины тухай мэддэг хэрэг үү? Энэ байгальтай юм. Дээд хурд нь 307 км цаг. Гэхдээ Хонконгийн нэг цагийн дээд хурд нь 110 км. 100 мянган хурд хэтрүүлсэн тохиолдол энэ жил бүртгэгдсэн. Тэгэхээр ирээдүйд болгоомжтой жолоо барьаарай. За юу? Чи дуусчихсан уу? Саадлах хуулиа бидэд хурдыг нэгдэх болно. Чи утасны дэлгэц хичнээн их цацраг үүдэг туяа ялгаруулдаг мэдхүү. Би туяан сангуулсан дэлгэцийн хамгаалалт ашиглаж байгаа. Зөвхөн дэлгэц нь хангалтгүй. Чи утасаа бүгд нь бүрхэх хэрэгтэй. Чи хэрэглэхээр бол 15 минут тутамныг удаа амарч явах хэрэгтэй. Сэрэрэ. Өглөөний минь. Өнөөдөр эхлээд би танай ангийн багш нийгмийн ухааны хичээл заах болно. Намаг Хенри Чен гэдэг. Би Америкт их амьдарсан. Хятад нэр бол Чен Шиа. Чен Шиа гинэ? Чен гэдэг нэ. Овог. Энэ бол миний дугаар. Америкт итгэхийн утсан болохоор хятад бич чадхаа болчихоч. Яаралтай бичлээ бол битгий залгаарэ. Тэр юу хчээд байна? Вэ? Сэн үү? Хендри, хатаалаа даваарай. Та юу гэдэг юм бэ өгсөө? Бүгдээрээ. Миний хичээл тавтай байна. Чиний багш нэр хэм билээ? Чи багш уу? Эхний өдөр нөх талхидын асуудал үүсгээдлээ. Газар утас нь усны хамгаалтын кейстэй байжээ. Хөгөө бол утас нь найлгийн модоо болчихсон байх байлаа. Өглөөний хоолын худалдаанд минь цаад бол зөөрхөн гинэ. Би зүгээр ингэж харж болохгүй. Ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй. Тавьсэр та тэр 7 өдрийн дараа ихлээр ярьлаад өгнө. Та нар их их чинь урдсан шагналт нуудан авсан. Хариултыг нь 10 удаа давтан бич. Хууч үчхээс өөр цайн цэвэрлэх арга байхгүй. Ойлгов. Жэнгийн удаа хамгийн өндөр өнөг авсан. Ойлгохгүй зүйл байвал асуугаарай. Хөөе, тэр Жэнийг хараад байна. Тэр ч угаасаа өөрхөн хилдэг. Мэ, сайн байна залуу минь. Тэр зун нь ямар нэг зүйл хийгээе юу? Харцгаая. Буцаад өгөө. Юу өнөртэйд байна? Юу өнөр вэ? Мэдээж өнөрчл таарна шүү дээ. Энэ их хогийг хараач. Чи юу гэдэг нэ? Сүүлийн үед муудуудын сурагчдын дарамт нэх байгаа. Тэгээд тэмхэт тат стрессээ тайлбарлая. Бидний багш нь яаж явахыг харцгаая. Ойлголоо, би тэдний багш нь хэлий. Чи үрд өнгө гэдэг бүгд гэж бодож байна уу? Чи бидний матна гэж бодоё жийг. Боб, барай даваарай. Хөө, чи юу гэдэг юм бэ? Чи задламаар байна уу? Чи үзмэр байна уу? Чи сургуулаа сөөгч мэднэ. Заваа хөлөө сагсан мөнгийн багийн газар битгий тагиж тавиарай. Бэлтгэлээ хийцгээе. За хийцгээе. Хамгаал, хамгаал. Хөөе, энэ чинь охин байна. Хүүгээд яв, битгий алхаад бай. Хурдан бүй. Гэжиг аваач гэж хэлэх шаардлага юм уу? Ий хүснээ авсан тэнгээ. Чи ч тэгвэл хэвшив. Шүтэн бичлэгч нар чинь ийм байхыг чинь харахгүй байсан дээр багтаа. Чи юм уу? Жак. Та тава багшрын өрөөнд ирээд сургуулийн дэргэд 10 удаа холж бич. Шийдгэж байгаа хэрэггүй. Яасан гэж? Одоо яах юм бэ? Үнэхээр хийх хэрэггүй. Их юм аа. Би хийхгүй. Би ажилтай. Хөөе. Би тэгэд яаж чадах юм бэ? Чэн хатгтай би болчихлоо. Аль хэдийн үү? Аа болоо, хурдан гэртээр. Та зүгээр хатгаж яа. Би тэнийг айлгыг үгүйж найдаж байна. Хатгтай Чэн. Битгий өрөөд хэрэггүй шүү. Баяртай.
Хуан дарга. Өнөөдөр таныг манай сургууль дээр ирсэнд би их талархаж байна. Манай сургуулийн дүүргийн бус дээр зиндааны сургуулиудтай харьцуулж шүү. Гэхдээ бидэнд урт удаа төгөхгүй. Хэрвээ боловсролын яам бидэнд илүү урт удаа үзүүлвэл бид илүү хийж чадна гэдэгт итгэлтэй байна. Бас нэг хоцрогдсон түүхэн ярэ. Хоцрогдсон гэдэг нь удахгүй устж үгүй болоо гэсэн үг үсттэй. Тэр ирж байна. Бүгд камераасаа гараа. Хий энэ тэнэг аргаар намаг чадах гэж оролдов. Хэрвээ хичээл тасалмаар байв лээ. Энэ амархан. Гэхдээ л миний 3 асуултанд хариул. Тэгээд би таныг явуулах болно. Ихрэх хэрэггүй дээ чинь багшаа. Би ихрэх дурггүй. Би манай ангийн хэдэн сургууль дээр тамиг татдгийг мэднэ. Жак, над нэг хайрцаг тамиг өгөөч. Тайвшраа, би чамаг шийтгэхгүй. Миний ихний асуулт. Чи тамхинд агуулагдаг химийн бодисын нэрийг мэдэх үү? Никотин. Чи гараа өргөсөнгүй. Никотин. Бас. Тар. Тэгээд л болоо юу? Нүүрс хүчлийн хий. Зөв байна. Чи одоо явж болно. Үнэн үү? Мэдээж. Би үнэхээр явж болох хэрэг үү? Зүгээр л яваа. Та нар хичээлээ сайн хийгээрэй. Би ямар юм шүү дээ. Би ямар юм шүү дээ. Химээ, би хичээлгүй. Би ч гэсэн ямар байна. Би ч гэсэн ямар байна. Баяр та. Хөөй. Чи зөвхөн энэ хичээлээс л чөлөөл өгдсөн. Хичээл дуусаар цагтаа ирээрэй. Хинэг эрт ямар байна. Дарга. Уулзалтын өрөөнд үргэлжлүүлье. Хоёр дахь асуулт. Хоёр дахь асуулт. Хинэг нь хариулах уу? Тамхины эсгүүд юунаас бүтдэг вэ? Би мэднэ. Бро? Брос. Тамхины навч, тамхины цас шүүлдүүр. Зөв байна. Зөв байна. Тамх 3 эсгээс бүрддэг юм. Тамхины цас, тамхины навч, бас шүүлдүүр. Шүүлдүрийн онцгой тал нь юу гэж? Хүн байх ёстой. Удахгүй юм. Шүүлдүр нонхоо гэдэг. Яг зөв биш л дээ. Энэ ч гэсэн тамхины навчаар хийдэг. Бро. Шүүлдүр хачин жижигхэн нүхнүүд байдаг. Ягаад тачин гэж? Би яаж мэдх юм бэ? Википедиа дээр ингэж бичсэн байна. Шүүлтүр дээр жижиг нүхнүүд нь агаар оруулах зорилготой. Энэ никотин битийн хорт байцыг хэмжээ багасгахын тулд гэсэн байна. Бидний тудлаа хэлээд байна уу? Би худлаа яриагүй. Харин тамхи хийдэг хүмүүс худлаа яриад байна. Жак, бидний тамхи яаж татгийг харуулаач. Догима. Хангалттай. Сууч болно. Дөнгөж сая харсанчлан. Жак тэр жижигхэн нүхнүүд дээр хоёр хуруугаараа дарлаа. Шүүлтүр ингэж дарснараа бага хэмжээний агаар оруулна. Инсэр никотины бий дорох хэмжээ хайрцан дээр бицнэ сөөрүүлж байгаа юм. Чи ингэ донтно гэсэн үг. Донтохоор илүү их тамхи авах болно. Бид илүү төлөвлөсөн юм болохыг мэдж байна уу? Та нар дэлхийн хамгийн том 6 тамхи үйлдвэрлэгчдийн жилийн орлого нь 35 тэрбум доллар гэдгийг мэдэх үү? Тийм их үү? Үнэн гэж үү? Судалгаагаар бидний татсан тамхи бүр та бүхний амьдралын хугацаанаас 14 минутыг үгүй хийж байдаг гэсэн байна. Тамхи төгөхөөс айдгүй юм аа. Үх зүгээр шүү дээ. Бүгд нэг өдөр үхнэ. Гэхдээ хамгийн муу нь үхчихэд яагаад үхснээ мэдэхгүй байх чинь хамгийн муу биш гэж үү? Та шинжилгээ ухааны зөвхөн зэсэг тэгээд философи руу өсөрч иклээ. Ойлгоход өнгөтэй байна шүү дээ. Та нийгмийн ухааны багш биш үү? Санаад ухааны итгэхийг ашиглаад байх шиг байна. Их гээгүй юм шүү. Би таныг илүү сайн бодож сурах чинь тусалж байна. Өөрсдөө гэсэн үзэл бодолтой болсноороо бусдад амархан мэхлэгдэхгүй байх. Илүү ихийг мэдэх тусам та нар илүү ихийг олж авдаг юм. Мэдлэг бол хүч. Мэдлэг бол хүч. Би та нарыг бүгдийг нь мэддэг болоод би та нарыг буруу зүйл ялгаж чадах чадвартай болоосай гэж хүсэж байна. Боломж алга. Хэдэн өдрийн дараа гэхэд танай сургуулийн ихэнх нь их сургуульд орж чадахгүй. Сүүлийн 2 жилийн эсэл маш муу байсан. Тавэс баг хувь нь л орж чадсан. Боловсролын яамны стандартын дагуу болоо. Дараа жил гэхэд эрсэлтийн энэ байдал хэвээрээ байв лээ. Бид хөрөнгө оруулалтаа хасах болно. Энэ нэ. Энэ сургууль хаагдана гэсэн үг. Хондорго. Бид энэ талаар яамтай зөвлөж болох уу?
амжилт хүсье. За өнөөдөртөө ингэ дууслаа. Тарж уулна. Зүгээр сануулчихъя. Та нар явахаас өмнө бүх тамхи хураалгаарай. Яваа. Та нарын гадуур тамхи татах үгүй ч над тамаагүй. Гэхдээ бид сургууль дээр байна. Та нарыг жаахан ч гэсэн хүндэл үзүүлээсэй гэж хүсэж байна. Би энийг авлаа. Хамда? Хог. Хөй, Нэшир, энэ цөө? Чи Колин нэг туртай юм аа? Чилөө, дэндүү уламтгай. Хааш явж байгаа хараач ясгаж байхдаа тоглохгүй байл. Чи яах гэдэг юм бэ? Үзмөр байна уу? Үзмөр байна уу? Тэрнь битгий өгөө. Цогөлдөө, яасан. Амаа татаа. Эцэг эгч нь олон нийтийн газарт удаа хийдгүү гэж байгаа учраас зааж өгөөгүй хэрэггүй. Оо тийм. Би та нарын зарим нь эцэг эгч байхгүй гэдгийг мартачихаж. Амаа татаа. Чи юу нэ? Би та нарыг удаа төвчлээ. Загрила. Ярилцаад байх зүйл байхгүй. Зодонд оролцсон танай ангийн 5 хүүхэд сургуулаа сөөгдсөн. Болцгоо. Холдорой. Болио чи. Зодлохо болио. Болио гэж байна. Болцгоо. Хой, болио. Чи одоохон болио. Тэр намайг ээж хүчэлсэн. Тэр ачаанд угаас ээж байхгүй. Чи дахиад хэлээд үзээрэй. Тайвшир, боль гэж байна. Наад хэний буруу байх нь хамаагүй. Зодолно гэдэг зүг зүйл биш. Дахиж нэмэр зүйл яриа бол. Хэлээч бид үг зодолсон байхтай. Яагаад зүнгэл хөвгөж байгаа юм? Яагаад? Учир нь энэ дэлхийн шударга бус болохоор. Чи дуусчихсан уу? Чи гомдлоод байх хэрэггүй. Чи их тог юм аа. Чи энэ хорвог шудраг ус гэж бодож байгаа бол одоо цэглээд хамгийн сайн нэрийг хичээл дээ. Сургууль дээр ч гэсэн. Бүгдээ өөрийгөө хичнээн дээр хүн болго харуул. Энэ бол 5 ширхэг шийдэглийн захидал. Сургууль танаар цүүлийн удаа боломж олгож байна. Сайн бодоод үзээрэй. Би энийг энд үлдээлээ. Бүгдээр анги дээргээд орцгоо. Ингээд зогсоод ядрахгүй байна уу? Аль вэ? Хичээл дээргээд орцгоо. Хичээл өргөжлүүлье. Яваарай. Жан багша. Хичхий их бэлэн гомын идэх нь бийт мөө. Кино сайт үзүүлж байна. Баярлаа. Чан багша. Танд цаг байвал энийг харсан дээр байх. Баярлаа. Намаг Пая Жахан гэдэг Гордон гэж дуудчихлаа. Миний уг гарал Пакистан улсын Карачигаас ирсэн. Гэхдээ би Хонконг төрсөн Хонконг хүн.
Би баг ухаасаа л дуулах дуртай байсан. Би баг ухаатаа дууны тэмцээнд орж байснаа сандгийм. Намайг дуулах бүрд хүмүүс инээж эхэлдэг. Би бодохдоо ягаад энэ их юм гэж. Гэтэл миний арьсны өнгөөр боловч миний хэтгэл их сайн болохоор тохирохгүй байсан билээ. Бүгд намайг өөр гэж боддог. Зарим нь бүр бидний арьсны өнгнөөс болоод бидний галан хидэгч гэж боддог. Үндэ манай гэр бүл өвөөгийн миний үед Гонконгд ирсэн юм. Чиний ёсоо аншил бол чиний нэг хэсэг. Би ирээдүйд хэд тулсын pop дуучин болмоор байна. Бас хүмүүс намайг байгаагаар минь хүлээ авах болно. Намайг Латис гэдэг. Гэхдээ тэр минь банд инаа. Та нар манай авигуутай болох ямар хүснэг болох болно. Гэхдээ бүгд зүгээр ээ. Миний дүү надаас 5 насар дүү. Аюу хавд энэ нь лотон тоцсон самаг өлөө. Тэр өргөж бидэнд яг ичлэн хайртай гэдэг. Гэхдээ үндэ тэр дүүд минь илүү хайртай. Би өсөж том болохдоо өөрийн охин гэдгийг үзэн ядсаар байсан. Би олон жилийн өмнөөс өсөө тарьсан. Манай гэр бүлийн нэг ч хүн надад ямар байгааг бодож үзээгүй. Тэд миний ямар гэдгийг ч мэдэхгүй. Тэд намайг чихмэл тоглоом болон айл гэр болж тоглох дуртай гэж боддог. Үнэн дээр би машин дэлгүүр дуртай. Миний мөрөөдөл бол урдааны нисгэгч болох. Намайг Крис гэдэг. Намайг 9 настай байхад ээж мэн алтан цаг зүүсэн залуудаагаад явчихсан. Ээж хизээч хэрэгж ирэхгүй мүү? Та хоёр аматад. Тэр өдрөөс хойш над гэр бүл гэж байха болсон. Гэхдээ би илүү сонирхолтой өөр газрыг олсон. Хожигдвол дахиад бүгдийг шинээр эхэлж болдог газар. Аймшигтай бодит байдлаас огт өөр. Бүх зам ром руу дагуулдаг. Би тэнд дэлхийн аврагч болж чадна. Намаг Брус гэдэг. Мэдээж Крис бид хоёр ихрүүд. Сэрэж ээ, над дарих аваад ир. Би яваад аваад ирье. Гэхдээ би анхаарлаа төвлөрүүлж чаддгүй өвчтэй. Би анхаарлаа төвлөрүүлж чадахгүй болохоор их хэцүү байдаг. Бас амар аригчин автай. Өдөр чинь гэр орон санд чадлаа. Төвлөхийг л мэдхий маа, явцгаая. Гэр орны ажлаас гадна би дүүгээ харах хэрэгтэй. Би яаж хичээл яэх болж байна? Наадха болоо, хоол ид. Яваа дарих аваа дэр. Чи юу хүлээгээ бэ? Юу ч болсон гэсэн би сайн сурч мөнгө олох болно. Тэгээд дүүтгий амт нүүж. Аригчин аваасаа холдох болно. Жак болон бус хүүхдүүдийн хувьд тэдний зодонд оролцсон асуудал. Гэхдээ энэ бид тэдэнд бууж өгч болно гэсэн үг биш. Хэрвээ багш бид нараа сурагч нартаа бууж өгвөл лээ. Бид өөрсдөө бүрч амархан бууж өгөх биш гэж үү? Жил бүр боловсруулалтын яана сургуулийн сурагчдын хоорондын нийцч байдлыг. Сурагчдаа судалгаа аван тогтоодог. Хэрвээ бид сургууль авч үлдэхийг хүсвэл бидний Жак шиг сурагчд илүү өндөр оноо авах хэрэгтэй байна. Олон нийтийн өмнө өндөр үнэлгээ авахын тулд хэрвээ Гонконгийн сурагчдын 20% нь л эсрэгд орж чадах юм бол үлдсэн 80% нь яах болж байна? Бид тэдэнд бууж өгөх гэж үү? Ихэнх хэсэг нь баг хэсэгтээ үйлчлэх гэж үү? Бид сургам хүмүүжүүлэгчэд сурагчдад яаж шалгалт өгөхийг заах биш. Харин жүжигчдийн замаа хэрхэн олж гэрэлтүүлэхийг заах хэрэгтэй. Сүүлийн үед боловсруулалт гэдэг хэрхэн өндөр оноо авах, хэрхэн хилээ цугуудаар батлаар байх боллоо. Сурагчид дарамттайд орж байна. Би ч гэсэн бид шал утгагүй нийгмийн чиг хандлагыг таах ёстой юм гэж үү? Миний бодлоо бид хүүхдүүдийг сургахын тулд бид өөрсдийн гэсэн итгэл үнэмшлтэй байх хэрэгтэй. Бүгд сурч чадна, бүгд амжилт олж чадна. Энэ бол манай сургуулийн үрээ. Чи ирж чадна. Сургуульд яв хэрэггүй гэлээ. Би бүгдийг нь хүлээж эхлэв. Ажил доор. Мэ цай. За энд. Эхвэ. Зүүн талаас нь зөг. Зүүн, бултаарай. Жамбасо. Та зодолж чадах юм аа. Чи цаасан малгай өмсөж байна. Та олимпиад чи бокс сагж болохоор байна. Сайн уу? Суугаач ээ. Жамбасо. Та бокс юм болохоор төрсэн хүн. Дэг истүүлж байна. Сайн мэн. Энийг хараач.
Энэ газар өндөр зэрэглийн байшин барихад тохиромжтой. Тэнд тагчид онц сургууль байгаа. Чи хаана гэдгийг энэ мэднэ үстэй. Мэднэ. Мэдэж байгаачлан. Энэ сургууль энэ жилийн эцэлхэд засгийн газраас хаагдах болно. Дараа нь бид газрыг нь аваад дахин төлөвлөлтөнд оруулж болно. Гэхдээ тэнд маш олон жижиг дэлгүүрүүд бий. Чи тэдэндээ яаж учраа болохыг мэднэ үү? Таны урмыг уулахгүй. Таны урмыг уулахгүй. Төлөө. Хөөе, дахиад нэг. Аль вэ? Адив. Адив л дээ. Чи яллаа. Жамбаса баяр хүргэе. Дараа ирж уунаа. Мэдээж болгоомжтой яваарай. Боксын гөлөг дөглөө эхэн цагт бэлгэлтэй гэдгийг мартава. Баяртай. Баяртай, маргааш уулзъя. Ой. Гал байна уу? Юу гэнэ? Манай босс суулгаа зүрхлэн гинэ. Манай босс суулгаа хийнэ гинэ. Йога, йога. Ээж чинь хулгай хийж болохгүй заагаагүй мө. Чаддаг юм бол ал л та. Чан гэр байх нь. Нээр чинь хэм. Чан тамаггүй тэнэг минь. Жак, тагчид онц сургуулийн сурагч. Чи яагаад хичээлээ хийхгүй энд зөөгч хийж байдаг бүлээ? Мөнгө хэрэгтэй бол над дээр ирж болно шүү. Энийг чи хэдийг бол хэдийг л авч болно. Лон аха, яасан бэ? Энэ тоглолтын билетүүд өөрөө тол. Би чүнжгөө зогссон шүү. Сайн уу? Би Гордон гэж байна. Чи ээж нь үү? Тийм ээ. Би тэрний багш нь. Тийм гэж үү? Тэр хаана байна? Тэр гадаа байгаа хаа. Гадаа байгаа? Ойлголоо, би тэрний хаяг. Уулзсанаа таатай байна. Уулзсанаа таатай байна оёнтой. Нэг талбар дутуу байна. Байж боломгүй ма. Чи мо? Вэ чи юу хайгаад байгаа юм бэ? Үгүй ээ. Энэ чинь юу юм? Би ч гэсэн ябмаар байна. Чи ябмаар байна гинэ. Чи энэ гац хэрэг зүйл хичнээн үдэ болохыг мэдхүү. Лон аха, хэрэг байхад туслаарай. Ямар ч өдгөр нь вэ? Хөй Гордон. Чин багшаа, би чамаг хайж байлаа. Чин багшаа туслаарай. Гордон, багшаа тэм цайхан харагдахгүй байна. Түшөө гэрэ. Чин багшаа юу гэдэг юм бэ? Би нэг чинь зайлээ. Тэд ирж байна. Дараа эргүүлж өгнө. Чин багшаа туслаарай. Хар тогсоо. Юу вэ? Яасан бэ? Жичгэн жүтгэр гадын хүнтэй хамт эцгэргүүл дайрах гэе юу? Авч нь юм уу? Тийм ээ. Өөртөөрэй, энэ бол буруу ойлголцол. Юрдөө нэг тасалбар нөлөө юу? Би амдэр нь үзмэр санагдаад тулгаалчихсан юм аа. Чи тайзан дээр дуулах тухай бодож байсан уу? Би тайзан дээр дуулах дурггүй. Тайзнаа сайд хэрэггүй. Би юу? Тийм ээ. Ягаад би гэж? Би тэр мэрэгчлүүдээс нь сайн дуулдаг юм. Үн нь өнгөрөх хэрэггүй дээ. Нэр юм. Хүлэн төвшөр. Чи яагаагүй хэрэггүй. Би айна гэж бодлоо. Тэгвэл энд бол. Энд үү? Тийм ээ. Үн нь. Надад тоглохоо билээ. Хар л да. Би харуулна. Хэрвээ би чадчихвэл чи чадна. Юу гэнэ? Аль вэ? Үршөө гэрэ. Би дуулж болох уу? 3, 2, 1. Ихли. Би чадж байна. Өөртөө идэг. Чи ч гэсэн чадна аль юу?
不要被我的样子吓坏，其实我很可爱。我左看右看，上看下看，原来每天女孩都不简单。我想了又想，我猜了又猜，女孩们的心事还真奇怪。Пи дуусчихлаа. Та хоёрын нэг нь яваад аваад ир. Өөрөө яваа. Чи сая юу гэсэн бэ? Чи яваад ир. Өөрөө яваа. Би танд үсэх гэж их ажилласан. Та нар надад ийм зүйл хийж өгч чадахгүй байлгүй. Та 7 өдрийн 2 өдөр л ажилладаг. Та хэзээ ирэх вэ юм? Чи надад би үхэх юм уу гэмээ. Үгүй намайг хичээл хийж байгаа харахгүй нь. Юуны чинь хичээл. Эргэж битгий ирээрээ. Наингуа? Наингуа? Сайн байна уу? Би хүн нарайч нангийн багш байна. Яасан бэ? Далгараа хийхэд гацчихсан уу? Чи энийг мэдх юм уу? Хариулт нь 27-агсаас тасах нь Y-335. Чи яагаад энэ тэнийг юм бэ? Чи ухаантай хүн, аль хэрэг заагаад л? Би нэг ойлгохгүй байна. Хасгийг хүсдэг нөхөн 35-328. Тэгвэл энэ? Тэнийг гинэ? Чи юу гинэ? Чи чөнгөрсөн дөө? Аваа туслаараа. Би дүүгийнхээ хичээл дахиад садуулж байна уу? Мэ. Энэ чиний. Юу юм? Нүүрний будга. Чи нүүрээ будхан охид бусдыг хүндж байгааг илрэл гэж мэдхүү. Надтай хамт үди хоолнд яваарай. Үди хоол гинэ би хэлдэж шүү дээ. Чүү дарга чамаа күүтэйгээ уулзуулахыг хүссэн. Чи найзтай болоход асуудал байхгүй зү. Аптага бизнес уулзалтанд явсан шан гэж бодчих. Наад чи тэнийг хэрэг би явахгүй. Бизнес чи үгээр хэрэгтэй болчихов. Аль хэдийн шийдэгцэн. За за автага марах хабай. Би юу бодож байгааг чинь мэдэхгүй. Чи сайн сурдаггүй. Харахгүй байна уу? Чи сургуулаа төгсөөд сайн гэр бүлтэй гэрлэж болох нь байна. Чиний хүсэхгүй байна гэдэг уга зүйлийг чинь хичнээн охин мөрөөдөг юм мэдхүү. Аваа, магадгүй тэр өвлөлийн сургалтай байгаа уха. Тэр их сургуульд орж чадах хэрэггүй. Өөрийгөө хийчээ. Хичээлээ сайн хий. Дараа 7 хоногийн эхний шалгалтаа сайн өг. Би чамаг боосон цураасаа гэж хүсэж байна. Сайн ажиллаарай. Чи яаж нүрээ бодохыг мэдхүү? Тохойс яагэ? Оролдож байна. Их чин дахиад л гараад явж хай. Чи тавны хичээл дээр өндөр оноо авсан байна. Чи дахиад өндөр оноо авч чадна гэдэгт итгэлтэй байна уу? Мэдээж. Яс бэ? Гэдэг яаж нүрээ бодох тухай сургуулж байсан юм? Чи багша. Вай, вандала. Гладис, чамаг эцэстэнд барьлаа да. Юу хийгээд байгаа юм? Яасан бэ? Би зүгээр лавхан машин жолоодж байна. Нэгдүгээр чи хөөл зөрчсөн. Хоёрдугаар чим жолооны өмлөх байхгүй. Гуравдугаар та авч нэм тухай мэдээгүй байгаа бах. Тийм үү? Би зүгээр л машин барьмаар байсан юм а. За яах вэ? Чи машин барьмаар байна уу? Болж байна. Чи бил нь? Чи дараагийнх нь шүү. Мэдээч танаас дөрөлдөхгүй юм уу? Хин нэг нь тэгнэ. Гэхдээ би биш. Тэгээд хин гэж. Нэе я. Би чамтай уралдах гэж ирлээ. Хэрвээ чи төрүүлвэл. Хэрвээ чи хожигдвал. Сургуудаа төгсөөч хүнтэйс. Дагиж гомдохгүй шүү. Би гэрлэн гэж байхгүй. Б
일대일 여우 여우 아래 여우 여우 팀에 여우 아래 팀에 гайлтай байлаа. Үгэндээ эзэн суугаарай. Ямар үг? Чи үнэхээр өөрийгөө тийм мундаг гэж бодоё. Чи зүгээр тойроод л яваад байсан. Би чиний миний машиныг хулгайсан зэрэг үгүй хэлээгүй байгаа ч бас өксөрлөөс аваад гарсан. Чамайг замаар явж чаддаг болохоор чинь бид ярилцах болно. Бацана. Тосно. Намаг машин барих хэрэг зүйтэй мэдгүй. Зүгээр л хөжилдөг гэж биш. Та намайг зандер байх гэж хэлсэн. Би хэсэг чинь хийж байна. Дахиад миний буруу юу? Чи энэ ямар аюултай болохыг мэдж байна уу? Одоо гинти надад санаа зовдөг болоо юу? Би машин санаа зовж байна. Хэрвээ энэ ихэрч хэвчлээ өдөө мэдгүй. Намаг тав. Токс. Gladys! Gladys! Би чамаг загнах гээгүй юм. Би зүгээр чамд хэлхийг хүссэн юм. Гэтэл чи намайг буруутгаж байна гэж бодсон. Би тэгээгүй. Би чамд үнэхээр хайртай Gladys. Би чамд үнэхээр санаа зовдог. Хариулаач. Чи хаана байна? Аавыгаа буруутгах хэрэггүй. Би чамд хэлхийг л хүссэн юм. Чамаг буруутгах гээгүй. Би чам санаа зовж байна. Эсвэл би яах гэж чиний хойноос ингэж гүйж ирхүүлээ. Хонгор минь гараа дэр тэгхүү. Хиндэ ингэж зөвлөд байгаа юм бэ? Чи, чи машин дээр очоог юм уу? Буурхан даваа ирэллээ. Яасан бэ? Та зүгээр үү? Өвдөж байна. Та өнөхөр хүчтэй үнсэн. Сэглэг гүйтгээ бол энэ чинь аюултай. Би мэднэ. Би чам санаа зовж байна. Би зүгээр ээ. Өвдөж байна уу? Тийм их үү? Бүгд зүгээр үү? Зүгээр ээ. Үнэндээ хин ярьж ялагдахтай гол нь биш. Та хоёр гэр бүл шүү дээ. Тийм ээ. Та хожигдсан. Намайг захиха бол. За яах вэ? Хүснэ хий. Юу гэж нь вэ? Би энийг бидний нэг сорил гэж бодъё. Энэ үнэхээр сорил байсан гэж үү? Энэ бол сорил. Та энийг төлнө шүү дээ. Би таны өмнөс төлнө. Хэрвээ тэнд карт байхгүй бол. Баярлалаа чи багшаа. Аваага тань датглаа. Би явлаа. Хөөй. Баярлалаа. Машинаа хязгаар өгчгөрөө. Хөөй мо бацан. Та тэрний амнуудтай хойноос нь яваач. Брус. Тэр явчихсан. За хүлээгээрэй. Тэгвэл хурдлаарай. Чин багш бид нэр тоглоод байгаа юм багтай. Бид л ганцхан ярилцлага хичээл суух гэж байгаа нь. Энэ архины имчилгээ хийлгэж дүү. Уршуугээрэй. Би тавчид дунд сургуулаас ирсэн.
Тагчид дан сургууль. Чин багш та нарт зориулж бүгдийг бэлдсэн. Баярлалаа. Жина төдий удаа зүгсэн дээр шүү. Тэр саяхан манай хэрэгжүүлэх програмд ирсэн юм. Та нар ороод тэрнтэй ярилцгаа. Тайвал хийдээ. Өглөөний мэнд ноён гуан. Өглөөний мэнд. Та нар өнөөдрийн асуултанда бэлдсэн үү? Үгүй ээ. Хинч бэлдгэж хэлээгүй шүү дээ. Надад нэг байна. Таны гэр бүлийн талаар мэдж болох уу? Надад хоёр хүү бий. Би эхнэрээсээ салаад 10 гаруй жил болж байна. Таны архиудгаас авсан юм уу? Эхнэр маань хүнтэй явлаж эхэлснээс хойш би ууж эхэлсэн юм. Би согдох гэж уудаг. Согтуу байхдаа эрүүл болох гэж оролдох хэрэггүй байдаг юм. Намайг 10-аас илүүжил согтуу явах юм чинь салах үлээдээ. 10 гаруй жилгний хүүнэр чинь яасан юм? Тэд намайг тоодгүй маа. Та тэднийг тоодгүй юм уу? Эсвэл тэд таныг тоодгүй юм уу? Мэдхгүй дээ. Мэдхгүй гинэ. Та өөрийгөө тэдний авгаж яаж хэлж чадчих вэ нэ? Би ялхнаас гарахгүй бол би бүх амьдралдаа харамсна гэдгээ мэднэ. Би аль хэдийн маш их зүйлээ алдсан. Би хоёр хүүгээч гэсэн алдмааргүй байна. Та хүүхдүүдтэй юу гэж хэлмээр байна? Бид ярилцдаггүй юм. Би тэдэнтэй яаж харьцахаа мэддэггүй. Би үг нэ. Тэдний том бол түлэхийг хүссэн. Тэгээ тэдний ээж яагаад явсан тухай тайлбарлахыг хүссэн юм. Энэ үнэн бол бидний одоо өгт ярьдгүй зүйлээ. Хэрэв надад боломж гарвал би тэдэнд ингэж хэлмээр байна. Би тэдэнд үнэхээр хайртай гэж. Бас аавыгаа уучлаарай гэж. Уучлаарай хүүхдүүдээ. Үнэхээр уучлаарай. Тийм ээ. Кофе. Ой, энийг босс өгч ухаантай бай. Босс. Кофе. Өвдөхгүй байна. Дахиад. Та суперма басаа. Та суперма басаа. Тийм ээ. Дараагийн дуу. Ойлголоо. Сюбон нико. Кофе. Чиний хаан байна. Би кофе уудгүй. Сургууд явахгүй гэж засж байна уу? Зүгээр ээ. Би чиний насан дээр байхдаа. Жийхэн тэнэг байсан. Яаж тийм байдгүй лээ? Нэг зүйлийг ойлгох хүртлээ. Тэгээд одоогийн бий болох хүртлээ. Чи юу гэдгийг энэ мэдэх үү? Нудраг гэдэг. Харгис байх ёстой. Нашир. Бидний ММ-ийн тамирчинг маргааш шинэ план зориулсан хөдөлсөн юм. Би бол брокер. Бүгд тэрэн дээр бүрий тавьчихсан. Би мөнгөийг нь аль хэдийн зөвлөлчихсэн. Би тэрнийг ялагд гэж хэлсэн. Тэр үгүй гэсэн. Чи юу хийхээ мэдхээр ухаантай тийм үү? Энийг ав. Юу юм бэ? Алх гэж үү? Тийм амархан биш ээ. Эмэгчүүд энийг дайнд ашигладаг юм. Энэ бол медиа калам.
Тэр өдөр энийг уучлал хамгийн бодол хэсэг хугацаанд хөдлөж чадахгүй болно. Ямар та чи ойлгохгүй. Мэн энийг гэрдээ хэрэглээд үз. Зүг дөхгүй. Энэ ажил дуусгаарай. Чиний цаг ирэх болно. Хүн байна уу? Одоохоо. Та хэнийг хайж байгаа юм? Сайн байна уу? Би Жак ангийн багш байна. Та тэрний юм уу? Тийм ээ, харин та? Намайг чи багш гэж дуудаж байна. Чи багш, та оролдоо. Суугаач. Орон дээр суувал өдөргүцэхгүй зүгтэй. Үгүй дээ. Суугаач. Эм ээ, та юу хийж байгаа юм бэ? Зүгээр л нэг гар уруулал. Цагаан цахирмаа цэцэг. Үнэхээр их ажил байна шүү. Надад мэдэх зүйл байхгүй. Ийм их юм хийгээд жаахан гарын мөнгө л олдгоо юм. Жак та хоёрын амьдрал их уджээ. Тийм ээ. Олон жил өнгөрсөн. Бид хоёр дийдин байранд амьдрахаас байхгүй. Жакийн эцэг их нэ дөнгөж шин цагаачд байсан юм. Тэгээд л автыг асуулаад эцэг их хоёрыг нь аваад явчихсан да. Гэхдээ Жак бол ухаан таг хөхөд сайн хөхөж юу? Энийг хараач. Багш нар үргэлж тэрнийг магтдаг юм шүү. Хараач. Тэрэнд олон найз нөхөд байхгүй. Энэ зургнуудаас харж болно. Бид хоёр л байгаа. Тэр хичээлээ тараад шууд л ажилдаа явдаг юм. Сүүлийн үед тэр цагийг ажиллаж байгаа юу? Тэр хитэт хоолны газар дээрээ бүр ажилладаг байсан. Гэхдээ сүүлийн үед тэр боксинг клубд ажиллах болсон. Тэр хитрхийг ажиллахыг хүсдэггүй. Бас миний бие тийм сайн биш. Би тэрэндээ санаа зовж байна. Нэрээ тийм. Та энд яах гэж ирсэн юм? Сургууль дээр ямар нэгэн зүйл болсон юм уу? Тийм ээ. Юу юм? Би өнөөдөр сургуулийг төлөөлөн тэрний тэтгэлгийг өгөх гэж ирсэн юм. Ямар сайн хүүхэд вэ? Баярлалаа чи багшаа. Надад талархах хэрэггүй дээ. Жак бол гайхалтай хүүхэд. Тийм ээ. Би тэрнийг их бахархдаг юм. Би туслая. Энэ чинь багшийн хийх ёстой ажил биш. Би тийм зүйлээ сайн. Би зөв хийж байна уу? Тийм ээ. Hey! Come on, bro. Hit it! Gotta get a champagne. Чи өнөө өөрөөр хэлэхэд бас бэлдсэн дээр шүү. Cheers. Тодорхой. Гурав дахь тойрог. Hey! Ихний тойрог. I'm gonna make you some money. Би чанд мөнгө олж өгнө. Илүү хүчтэй аль вэ? Ямар байна даа? Сайн уу тамирч ана? Чамаар тоглосон юм аа. Баярлалаа. Чамаар дөнгөж юу? Сайн хүү. Hey. Ой. What's this? Энэ чинь юу вэ? Чингөө. Босо. Амата. Одоо яс. Эцэг нь чи ярих хэрэгтэй болсон. Аматад гэж байна. Юу ч битгий хэл. Come on, have a drink. Drink. Хурдан уу. Cheers. Намаар. Амаатат. Ой, татгтай нараа. Өөрөө тавхад бэлдэцгээе. Амаха мөнгө олцгоё. Ихний үе шүү, заа юу. Мойдо, цаад болсон дуушлаарай. Би сурагча хайж байна. Жак гэдэг хүү байгаа. Lei Wei Chong. He's about Тэр иймэрхүү өндөртэй. Бас 16 настай. Залуу минь. Хуусны өрөө дүүрэн байна. Чи энд байх эсгүй. Хэрвээ би чи байсан бол би эргэж чараад эндээс арилаад өгөх байсан юм.
Сонсоо залуусаа. Би асуудал үүсэх мээргүй байна. Би энэ сурагч ялгаж ирсэн. Гэрт нүргэж өгнө. And bring him home. That's some very expensive. Энд үнэтэй байх чинь. Энэ би болон манай хандд хичнээн сайн доллар үнэтэй байсан гэж. Чи багшаа би энд байна. Туслаарай багшаа. Хүрээ дэрэлтэй. Ээ. Тэг юу? Ээ чи. Чи мэдэрсэн үү? Тоглоом шиг биш байна уу? Эхний тойрог. Эхний тойрог. Төргөн толгонд дуудаарай. Тэр намайг таны хурдуул гэсэн би бишээ ноёнтой. Чи биш гэж хэлсэн. Үнэхээр би бишээ. Тэгвэл хэн гэдгийг нь хэлээч. Энэ бяцхан авч тэрний багш. Чи үнэхээр багш хэрэг үү? Тийм ээ. Энэ шарах. Бонех уу? Сүүлийн үед багшийн ажлыг ийм хэцүү болсон гэж бодсонгүй. Тэр надад хэлбэл үнэхээр би бишээ. Тэр бүр мөрийг өдөртж байгаа. Ноён тав. Ярхаас өмнө бодож бай. Би тэрнийг яах гэж ордуулах юм? Би бол хамгийн том хохирогч. Хувц салбарыг өцүүлгээд надад 100 сая доллар хэрэгтэй болно. Чи хуулийн дагуу шийдэх үүсэж байна уу? Надад там цагтын газар руу явна. Тэгээд дарилсан мэдүүлэг өгнө. Тэгээ сайн мөрдцгүй. Шаардлагагүй дээ. Тэг хэрэггүй. Миний буруу. Танаа завгүй бас. Тэр хичээлд явах хэрэгтэй. Би тэрнийг зүгээр өнгөрөө. Ноён тав. Бид одоо явж болох уу? Сайн яхав яв. Тэрний бичиг өрөндийг хуулаад аваарай. Баярлалаа ноёнтой. Яв цай. Тэр үнэхээр мөрийг тавьж байсан юм аа. Чи эхлээд яв. Чи арван найм хүрээг өгөх. Бидэнтэй хамт цагдаан газар руу яв. Хин нэг нь чамайг батлан даах үз. Эмээ минь ганц хэрэг үл минь. Би тэрний тухай мэдгэж болохгүй. Би тэрний санаа зовоморгүй байна. Би тэрнийг батлан даах болно. Чи хин бэ? Би ангийн багш нь байна. It's okay. Зүгээр дээ.
Хэрвээ эмээгээ жаргалтай байлгахыг хүсвэл хичээлээ сайн л хийх хэрэгтэй. Хөгшин хүмүүс дүргэж хэцүү байдаг юм. Чин багшаа. Буруу зүйлээ залруулахад сэтэрхий оройтсан болов уу? Хичээл 8 цагт эхлэх. Бидгийн оцроороо доо. Ойлголоо. Ингэхэд та яагаад бүх юм ийм сайн юм бэ? Эмээтэй ч найзуулга бий юу ч биш ээ. Тэр хийж байгаа зүйлийг нь би чадахгүй. Явж эмээтэй сусал. Би явлаа. Эмээ, би танд туслая. Чи энд юу хийж байгаа юм бэ? Нүүр чинь яач хав? Юу ч шээ, бүдрээ дунчгсан юм аа. Яагаад юм болгоомжгүй юм бэ? Би дараа нь танилцуулж өгье. Дан сургуулийн багш хоцлын өрөө дайрч ороод ММА тамирчинтай зодолцоо. Бидний хааж мэдсээр тэр багш урд нь Америкийн усан зэрэг байсан байна. Байхтай байгаа биз? Бүх зүйл байгаа. Мэдээлэл тэр нэг тагчид дан сургуулийн төгсөж гисэн байна. Тэр хэн юм бэ? Тэр чинь Хенри Чен. Ной Чен. Энэ үнэхээр Ной Чен гэж үү? Тэр усан зэрэг байсан болохоор тэг сайн зодолдог байсан байх шүү дээ. Цэрэг хичээл заагаад л анхных нь байна. Бас манай сургуулийг төгссөн. Тэний сурагч хөхтэй ямар хөдөлсөн мэдэхгүй байгаа болов уу? Мэдээд би санаж байна. Тэр сахилгын хөхтэй байсан. Тэр сургууль дээр нэг хэрдгүй ирэхээр өргөлж асуулт ордог байсан. Захирлын хөшөний хамрыг хугалсан хүн чинь тэр шүү дээ. Тэр жил ганцаараа төгсөлтийн үйл ажиллагааг нураасан юм дий. Чи юу хийгээд байгаа бэ, Хенри? Хенри, дахиад чи юу? Хенри, захирлын өрөөнд. Миний гар. Файди сонгоё. Хурд нь тэрнийг эмчтэр аваач. Чи багша. Тэр манай сургуулийн хамгийн цогцолгүй хүүхэд байсан. Хэсэг хугацаанд би тэрнийг хараагүй юм байна шүү. Гэсэн чи сургуулаа сөвчихсэн байсан. Уучлаарай. Хенри сургуулаа сөвчихсэн. Мартаж үстэй захирлаа. Тэр бол мөн хүүхэд. Тэрний хинт засч чадахгүй. Ээж нь баг байхтнаас орж аавын зөгцсөн. Тэрний аавыг ч бид шатах зүйлээ хийж байна. Би тэрнийг аваад Америк руу явлаа. Чангэр минь юу гараав ээ? Абмаар авэ нү. Чи бол зүгээр л төвхтэй амтэн. Энэ бол Хенри дэлгэх цэргийн сургуулийн тодорхойлолт. Би Хенриг Америкийн цэргийн сургуульд сурсан дээрээ гэж бодож байна. Зөвхөн тэрний дүрм журмыг ойлгодог бол тал. Үгүй бол тэр зөв замаар явж чадахгүй. Чи захирлыг Кэрин гэрэхнийг ятгсан талархах хэрэгтэй шүү. Тэр цагдаад мэддэггүй. Үгүй бол би чамайг Америк тавьчих чадахгүй байсан. Явцгаая. Америкт очиод сайн хүүхэд болоорой. Ойлгосон уу? Чи чадна. Би тэрнийг захирлын санал болгосноор Америк руу цэргийн сургууль руу явсан гэж сонссон. Хэзээ ч үгүй болно шүү дээ. Тэр яагаад эргэж ирээд багш болсон юм бол? Хэн нэг ингэж хэлсэн байдаг. Дайн гэдэг нь. Дараагийн үеийн хөгжин сэцгэлтийн эхлэл болдгийн. Гэсэн ч миний харсан зүйл бол хүндэрлэгтийн төгсшгүй зүйл байсан. Яваарай! Яваарай! Охин минь байхгүй байна. Тэр хаана байна? Тэр одоош таны бүсэд байгаа. Зүгээр л яв. Би тэрнийг олно.
Найс кино сайт үзүүлж байна. Яо жан май сан чи. Зарим хүмүүс амьдрах гэж зүдэрдэг. Дан зүй цаана хөөг. Гэхдээ хамгийн аимшигтай нэ. Хичнээн их хичээсэн чи. Ийм үе гин юм. Олон зуун амьнас хийх болсон өргөтгийг харна. Дуудай. Амьдралын утга учир нь юу юм бэ? Тэр ян сангээ. Би өөртөө цаг гаргахаар шийдсэн. Лафан байзигэй. Чонгсон. Бас энэ хорвог дахин хийхээ. Одоо хугацааны турш тэмээ явсан аялал байлаа. Би зүүн зүгээс баруун хүртэл дахин аялсан. Энэ бүх замын турш би бүргэд намайг дагаад байгааг мэдэрч байв. Би бүргэдийг харлаа. Тэр хичнээн холбоос өндөрт нисэсэн чи. Тэр үргэлжээ. Ханаас хэлсэн тэр газар эргэн иржээ. Өндгөө даран дараагийн үеуд маа үлдээдэг. Би тэгээд ойлгосон юм. Миний хэлсэн газраас намайг явуулахыг хүссэн хүн бол тэр надад бууж өгсөндөө биш. Тэр зүгээр л намайг зөв замаа олоосай гэж хүссэндээ байсан юм. Чи буцаж ирээд багшлан дүү нартай хичээл заах тухай бодож байсан уу? Өглөөний мэнд. Чин багшаа. Өглөөний мэнд захирлаа. Өглөөний мэнд. Чин багшаа. Өглөөний мэнд. Чин багшаа селфи хий. Намаа гой гаргаарай. Хэрвээ би залт одоо өгөхгүй бол намаа шийтгүүл болно шүү. Чин багшаа. Өглөөний мэнд ноён бэ. Таныг тулч чаддаг тухай мэдээгүй юм байна чин багшаа. Өглөөний цаг би даа. Би таны юу шилжих гэж мэднэ. Та өдрийн өдөг дагаарай. Ангид орцгоо. Хэрвээ чин багшаа тийм сайн юм бол тэрний 6 дугаар ангид орцгоо. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Уулзалгүй хэдэн өдөр боллоо. Хичээл эргүүлэн сэргээцгээе. Өглөөний мэнд том аха. Өглөөний мэнд. Цуцгаа. Хичээлээ эхэлцгээе. Хин энэ дайлам тавьсан юм. Багшаараа тоглож байна уу? Энэ хортой юу? Чин багшаа. Наад хашин би өгч байгаамаа. Баяртай. Яасан бэ? Багш нар алин мэдж болохгүй эргүү. Мэд хүн байна уу? Би? Би? 62%. 3 сүүлийн болон чилээрээ. 66.50%. Зүг байна. Чин багшаа. Би асуучгүй байна. Үгүй. Чин багшаа би шэмэр байна. Хурдлаарэ. Бүрүүлцлүүлцгээе. Jack,
Өрчлсөн шалгалт хаяан дэвлээ. Чи бэлэн болоогүй тань уу? Асуух зүйл байвал хязгаарлаж болно шүү. Дандаа л болтгүй маа. Цансаа! Чи багшаа. Эх хийчаа зөвшгсөн болохоор дахиад нэг илүү гараад ирчихжээ. Та. Баярлалаа. Би тэнд тэмэгтээ сууж болох уу? Би тэнд ойрыг олгож үгэй. Миний тэмэгэл хурдан цаас биш шүү дээ. Би тийм зүйл хайгаагүй. Би сурагчтай илүү сайн мэддэг юм. Тэгээд хичээлээ тэдэн зориулж илүү сонирхолтой болгох гэж. За тэгвэл өөрөө хоолоо та сунгаарай. Хаваа! Тэгье. Хурдан гэртээ арай. Баяртай. Баяртай. Баяртай чи багшаа. Баяртай. Баяртай. Та нар их сургуульд орохороо ямар мэдлэл сонгох вэ гэж үзсэн үү? Мэдээж механик инженер. Би дэлхийн хамгийн гайхалтай машинуудыг гэсмээр байна. Миний хувьд мэдээж хөгжим. Өөр юм гэсэн тогломоо бүтээхийн тулд компьютерийн тэглээ өгч сурнаа. Тэнийг ярьдин. Чи өөрөө тэнийг. Чи яагаад юу хэлэх байгаа юм? Би багш болмоор байна. Юу гэнэ? Би багш болмоор байна гэлээ. Юу нь буруу гэж? Чи юу болтоо? Байж олонгүй маа. Өөрөө гараач. Би том зүйл мөрөөдөггүй. Би бизнесийн сургуульд ормоор байна. Хэрхэн бизнес хийхээ сураад их мөнгөтэй болно. Энэ амархан биш ээ. Чи дисээ дүндрөө наах хэрэгтэй. Хин тэгж байна. Намайг танартай адилхан гэж бодоё. Чи юу гэнэ? Ноён ли? Хуантай болгодог юм авч болох уу? Хуантай болгодог юм гинэ. Риталин. Чам нэмчи магадлага байгаа юу? Байхгүй. Дараагийн удаа битгий мартаарэ. Баярлалаа. Сурагчдаа шалгалт эхэллээ. Харахгүй л өөрчлөсөн шалгалт байна шүү. Үр дүн анхаарал хандуулах зүйл чинь биш ээ. Хамгийн чухал нь энийг хэрхэн хадгалах вэ гэдэг нь. Цансаа. Чи багшаа. Миний оноо 49 баха. Би яаж байгаа 50 авчих вэ? Жаки оноо өгөн 49. Би илүү нэг оноо өгсөн юм. Тэр ноён нэг хүнгааны асуултанд амьдралын утга учираа гэдэгт аль хариултыг сонгох өөрөө хариулт нэмж үйдсэн байсан. Тэр алдаанаас суралцсан үсч томорно гэсэн байсан. Миний бодлоор тэрний энэ хариулт нь магтаал сонсгохтой гэж бодож байна. Гайхалтай. Тэнд тавиг. Чи хитэ оновс юм. Та нартай адилхан. Тэр нь? Тийм ээ, яасан бэ? Бид чинь сайн найзууд шүү дээ. Яасан бэ? Мартаа. Оноо чинь хэд юм бэ? Та нартай адилхан. Хэрвээ хариун санаа чинь хүрэхгүй байвал дараагийн удаа илүү хичээгээд үзье. Өнөөдрөөс эхлэн хичээлийн дараа би чамд татлаа өгөх болно. Ойлгосон уу? Баярлалаа чи багшаа. Хичээлдээ явахгүй мөн. Би муу байна. Намайг өвчтэй гээлч. За за би явла баяртай. Салоо. Крис.
Яасан бэ? Юу болов бэ? Юу ч шиг хичээлдээ явда. Баяр тэ. Эмчээ, тэр яаж байна? Өвчтөн аюулаас молдорсон. Гэхдээ тэр тархинд дуудаг маш хүчтэй юм болох реталаны хэтрүүлэн хэргэлсэн байна. Тэр одоо ч комд байсаар байна. Бид хэсэг хүлээх хэрэгтэй. Бас нэгэн сурагч амиа хорлох гэж оролдлоо. Уучлаарай ноёма. Өдөрдох зөвлөлийн хурлыг ингээд шууд хийчихэж болохгүй шүү дээ. Олон нийтийн хэвлүүд нөхцөл байдлыг дэвэр гэж байна. Хилжүүлэн гэдэг шууд хийчихдэг зүйл биш. Чи багшийн зүйл болоос өчсөйгүй. Байна уу? Би сургуулийнхаа багш нарын мэрэгжлийн ёс зүйнээ талаар ихтгэлтэй байна. Ийм олон нийтийн мэдээллийн сувгийг манай сургуулийн хүмүүс шийдвэрлэх орон зай хүсэж гэж хүсэж байна. Энэ нөхцөл байдал дүн шинжилгээ хийх. Сургуулийн амин хорлох хэвдэл ахин гэж байна. Олон нийтийн Гонконгийн сургуулийн системд сэтгэл хангалуун бос байна. Маш олон сургуулийн системийг шөөмжлөх боловсролын ямар хурууг ажиллаж байна. Бид үргэлж олон нийтэд санал асуудаг. Судалгааны үндсэндэр хамааралтай зөвлөлтүүд хийдэг. Тагчид том сургуулийн сургууль амин хорлох гэж оролцсон явдал нь би даасан хэрэг гэдэгт итгэлтэй байна. Мөрдлийн явцад анги даасан багшийн заах арга барил нь сургуулийн амин хорлох гэж оролцсон албатай байна гэж бодож байна. Багшаас гисэн мэдүүлэг авч асуудлыг шийдвэрлэх болно. Чин багшаа, энэ судалгаагаар таны багшлах чадвартай эсгийг тодорхойлох болно. Та нөхцөлөлд тохируулан хичээлээ явуулаггүй тухай хэд хэдэн тохиолдлууд байгаа. Таны заах арга барил боловсролын амын чиг стандартаас үнэхээр өөр. Саяхан олон нийтийн мэдээллийн хэрэгслээр таны бүлэг зүтэнд оролцсон тухай зөвхөн багшийн хувьд та өөрөж гисэн ёс зүйн хариуцлагаа алдсан байж хэрхэн хичээл заах вэ? Та нэг жил хичээл зааж байна. Гэтэл сурагч нь аль хэдийн амин хорлох гэж оролцлоо. Та энийг яаж тайлбарлах вэ? Үгүй, на тайлбарлах зүйл байхгүй. Миний бодлоор бид миний багшлах хэрэгтэй эсхийг яг цаг алдах шаардлагагүй гэж бодож байна. 2014 онд 14 хэрэг гарсан, 2015 онд 33, 2016 онд эхний 8 сард ихэд 23 хэрэг гарсан. Хонгкок жил бүр амиа орж уу сурагчдын тоо ихсээр байна. Энэ сурагчдын асуудал гэж үү? Эсвэл багш эцэгхийн хүү? Эсвэл энэ боловсролын систем үү? Бид ийм зүйл болохоос хэрхэн үржилэн сэргийлэх тухай ярилцах ёстой биш гэж үү? Жаран дуугар хуудсан дээр их тав дахь асуултанд анхаарлаа хандуулна уу? Энэ их амархан асуулт. Чин багш эргэж ирлээ. Чин багшаа. Та нар хайч хүн ээ? Хичээл дуусаагүй байна. Үршил гүрэ. Чин багшаа. Чин багшаа нь байна. Чин багшаа нь байна. Чин багш явчихлаа. Хэрэг гарсны дараа чи тэрнийг үлдэж чадна гэж бодож байна уу? Чин багшаа! Чин багшаа! Чин багшаа битгий яв! Чин багшаа эргээд ирээ! Ангидаа эргээд ороо! Чин багшаа битгий явуул да! Битгий яваач дээ! Битгий явуул да чин багшаа! Битгий явуул да! Санаж яв! Чи чадна! Битгий, тэрний хойноос яв. Чин багшаа битгий яв. Тэр энэ навчнуудыг номхоол чадчихжээ. Гэсэн ч эцэст нь ажлаа алдлаа. Ингийн шаардлагатай байсан гэж үү? Чин багшаа!
Чин багшийг эргүүлж авчрахын тулд бид юу хийх вэ? Хүмүүс бүгд чин багшийг муу хүн гэж байна. Бас тэрнийг сайн үлгэр дуурайл биш гэж байна. Та нарын хийх ёстой зүйл бол чин багшийг сайн хүн гэдгийг батлан харуулах. Эсэлтийн шалгалтанд хамгийн санаараа хий. Энэ нь та нарыг хийж чадах зүйл. Харин багш нар бид үлцгийг нь хариуцна. Та нар санаа зовох хэрэггүй. Хичээлдээ л анхаар. Бусад өөрсдөө бүгд ард үзүүл. Хойч вэ? Битгий оч. Дагаж хэл хэрэггүй дээ. Тусуулахгүй явцгаая. Эцэг хүүд ээ. Эцэг хүүд ээ. Тэр хүлээгээд намайг сонсооч. Та нар намайг сонсооч дээ. Хойч вэ? Би энэ багш эцэг хүүдийн уулзалт. Та нарын бодлыг бүр өөрчилсөн гэж хүсэж байна. Гэхдээ би тагчид өн сургууль сурч байсан. Сурч байгаа сурагч багш нарын нэрийг цэвэрлэх үүрэгтэй. Амаа та явцгаая. Битгий яваа. Та нар хүүхдүүдэд минь буруу хандаж байна. Бид гарлаа. Намайг сонсооч дээ. Эцэг эхчүүд ээ. Тагчи дунд сургуулийн захирлын хувьд болсон үйл явдалд би маш их хариуцлага хүлээх ёстой. Гэвч би та бүхнийг Лиан багшийг хэсэгхэн хугацаанд сонсосой гэж хүсэж байна. Энийг сонссны дараа та бүхэн тагчид итгэхгүй хэрэв байвал би Патрик Лин боловсруулалтын салбарт ажиллахаа болох болно. Хэлсэндээ хүрээрэй. Бид захирал итгэж болох юм шиг байна. Та бүхний харж байгаагаар энэ нь ирээдүйн тагчид сургуулийн сургуулийн төлөвлөгөөг харуулж байна. Сургуулийн хүсэл эрмэлзлийг нэг тэргүүн 50 бид тэдэнд зориулсан өндөр хяналттай яс суртахуун болон хичээлийн даалгаврыг анхаарлаа хандуулах болно. Бид хамаг хүчээр тэдэнд туслах гэж оролдох болно. Хэрвээ багш нар сургуультай бууж өгвөлээ бид өөрсөндөө бүр ч хурдан бууж өгөхгүй гэж юу? Хэрвээ бид тэдэнд сургуулийн хүсэл бид өөрсдөө ихтгэл үнэлттэй байх хэрэгтэй. Бүгд сурч чадна. Бүгд амжилт олж чадна. Энэ бол манай сургуулийн үрээ. Хэрвээ та нарт англи хэлний тухай асуух зүйл байвал надаас асуу. Асуух гэсэн шанаас асуухгүй. Та чинь биеийн тамир багш шүү дээ. Би ажлыг цагтанд дуусгах зуртаа болохоор биеийн тамир заадаг юм. Өнөөдөр би та нарыг илүү их тамламар байна. Англи хэлний багш мэргэжлийн хүний хувьд би та нарыг эсвэл шалгалтанд тусч чадна гэдэгтээ итгэлтэй байна. Энэ дүрмийн хувьд буруу байна. Энэ бол дээ. Асуулт. Эй биш наа тадар. Өшөөгөрөө. За бүгдээрээ. Энэ бол асуулт. Энэ бол асуулт. Энэ бол асуулт. Хэрвээ тахи сургуулийн сургуучид эсэлтийн шалгалтаар өндөр наавч чадвал сургууль илүү их анхаарал татах болно. Ингэснээр сургуулийг хаха хайлаж мэлтрэх боломжтой юм. Чи сонсов уу? Би дайстал хөшөлдөд байж болохгүй. Босо зүгээр үү? Тайвшир. Би энэ өчрийг болно. Би тэднийг харж бай. Та асуугаагүй байсан ч. Би тагчийн өчрийг олох болно. Давай. Том вэй. Би боона. Надад Хенри Ченний дугаарыг олоод ир. Nice кино сайтын орчуулсан киног үзсэнд баярлалаа. Чи эргээд ирв үү? Чи багшиг харсан уу? Тэр нэг цаг гэж хэлсэн. Тэр хаана байна? Үгүй ээ, сургууль дээр хэн ч алга. Чи нэг хаш явсан мэдэхгүй юу? Бус нь хаана байна? Ангид? Тэр дорч гисэн байхгүй байна. Ангид хүлээж байя. Яасан бэ? Тэр нэг олсон уу? Үгүй, би тэр нэг хаасаагүй байлаа.
Бид одоо яах вэ? Шалгалт удахгүй эхлэх гэж байна. Бид эхлээд явж шалгалтаа өгөх үү? Бид амжихгүй хаа. Тийм ээ, бид оцох нь. Явцгаая. Түр хүлээ. Тийм ээ, чинь багш өргөл цагтаа ирдэг. Дахиад зурц хүчээ. 5 минут дээд тална шүү. Та нар бүгд миний зурсыг авсан биз дээ. Сурагчтай. Өнөөдөр та нар шалгалт өгөхгүй. Баярлаж байна уу? Хашаараа дуган бэ. Хөөс сургууль дээр битгий тамхитаад бай. Яваа хурдан. Яв гэж байна. Чи зугаалж байгаа юм уу? Утснуу даг. Өг гэж байна. Болгоомжтой. Хөөе, чи юу хүсэв бэ? Шалгалтаа өгцөөг боллоо. Бидний гарахгүй бол бид цагдаа дуусан шүү. Цагдаа гинэ? Юугаар? Тэгвэл бид нэр яаж хийж байгаа юм? Хүлээ нэ, бидэн сонголт байгаа гэж үү? Хүлээ гинэ, хэдийг ботлов бэ? Бид шалгалтаа өгч чадахгүй. Бид эдэндээ зодолно. Чи итгэлтэй байна уу? Тоглож байна. Сургуульд тамхитаж болохгүй. Чи багш. Эмэ, чи багш. Бүгд зүгээр үү? Тийм ээ. Хатгаад үстэй. Би одоо танаас сүүл хичээлээ зааж өгье. Би хамгаалах. Урагша. Та нар шалгалтаа өгөхгүй мө? Одоо юу? Зөөрэ. Зогс гэж байна. Ойсоо. Жак. Хаус хийсэн аа. Чиний бүртгүүлэх маягт. Тамрууга тонил. Энийг ав. Тамрууга тонил гэж байна. Дууснаа. Эдвэ, миний нөгөө гарыг хуглаач. Энэ анхны удаа чинь биш шүү. Юу вэ, намайг мэддэггүй мө? Миний гар. Тэквондогийн хамгийн шилдэг сурагч Кан Лао. Тэквондогийн энэ жилийн авраг Хенри Чен. Хенри Чен. Тэквондогоос гадна тэр Кан бас төгөлдөр хуурын тэмцээнд орсон шүү дээ. Би төгөлдөр хуур тоглохоо бодоод боксер хичээллээ гэж хэлсэн шүү дээ. Чи бол ич хөр. Юугаа харав? Наад гараа хараач. Энэ байдлаараа тэмцээнд орж чадна гэж бодоё. Хөдөл. Логинин. Кен. Такси цогоо. Чи такси цогоо дэх гэж өөрийгөө хэлэх хэрэггүй.
Чи миний мөрөөдлийг үгүй хийсэн. Одоо. Би чинийхийг үгүй хийнэ. За туфта биз дээ. Одоо би ч юм зааж өгье. Энэ хорвол мөнгө гэдэг бол бүх зүйл. Эрх мэдэл бол бүх зүйл. Хойд хойд төр хэн цагаан загиндгүй юм. Үнэндээ би чамайг хайж байсан юм. Би чамаа суучлах өхөртэйг мэднэ. Намайг уучлаарай. Би төгөл дээр хуур тоглох үнэхээр дуртай. Шалгалт эхэллээ. Дараагийн дуу бол Ин Хайгуаных Амьдралын утга учир. Хууш ингэж хэлж байсан юм. Мөрөөдлгүйгээр амьдрал утгагүй. Одоо та нарт хүсэл мөрөөдөл байсан чи. Та нар бодит амьдрал дээр гарахаараа энэ чинь өөрчлөгдөх болно. Та нар тэр цагт өөрсдийн замаар явах болно. Бодит байдал та нарыг хідэн талаас чинь дайрах болно. Энэ бүхэн та нарыг мөрөөдөл хайхад үргэнэ. Энэ бол бодит байдал хэрхэн бидний ёс суртахууныг өөрчилдгийг, бидний өөрсдийг илэрхийлэх хэлхээллийг, бидний гоо үзэсгэлэнтэй сайхан чин үнийхөө хүсэл эрмэлзлийг өөрчилдгийг, бүх дэлхий хаан ч адилхан. Бидний энэ бүхнийг давж чадах хэсэг нь энэ мөчид шийдэгдэнэ. Одоо бидний сорилын цаг эхэллээ.
Эмээ. Маа. Эмээ. Яасан бэ? Ха? Лэ. Юу вэ? Ха? Тэнэ хоёс. Би өөрсдөө гисэн гэртэй болж байгаа юм уу? Тэнэ. Үнэн үү? Үнэхээр гайхалтай юм. Би эцэст нь нүүж байна. Энэ тэр байна. Зогс. Би чамаа суулцсан мараа байна. Би юу ч мэдэхгүй нэг тоо. Чиний дууч нь хизээ суугдээр чинь билэн болох вэ? Бүгд чиний дуулах дуртай. Тийм үү, баярлалаа. Би бичлэгтээ явлаа. Сайн байна, явлаа. Баярлалаа. Энэ юу вэ? Энэ чиний хээ. Чи юу хараад байгаа юм бэ? Би дүглэний цайны дараа ингээд тэг чинь аваад чиг үнэ. Энэ чиний машин. Өмнөхийн авсны дараа л машин барин шүү. Баярлалаа. Ай я, мог. Чи миний нүрийг муу хаулгаад байна. Ла сай лоо. Крис. Чи их сургуулийн ярилцлагатай биз дээ. Би ажилдаа тийшээ явахгүй. Хос одоо та явахэрэггүй шүү. Чи чаднаа. Ава. Би амлаж байна. Дараа жил би ч гэсэн сургуульд орно. Мэдээ чи тэгнэ. Хуан дарга. Загтлаа та одоо хүлээв. Үгүй ээ. Та манай сургуулийн дараа жилийн хөрөнгө оруулалтыг чи хадгалах уу? Ийм зүйл дуулгаж байгаа дуучлаарэ. Боловсролын ям ангидаг чинь хүлээж аваагүй. Ямны шийдвэр хөөсөл ямар нэг зүйл байгаа юу? Ям тагчийн сургуулийн хэргийг нухстаа авч хэлцэж байгаа. Та нар дараа жил хөрөнгө оруулалтын 20% нэмэгдэл авах болно. Ойлгосноо. Бас агаарч үлгч болон угаалгын өрөөгөө засаарэ. Үргэлжлээ. Хүн зурсгаж байх юм. Дөрвөн хийгээрээ. 9 сард хичээл хийх нь чадах уу? Ойлголоо тэгнэ. Yes. Тийм ээ. Өглөөний минь. Яа багша? Урдчилсан шалгалт дахиад уу? Бидэлэд өгсөн шүү дээ. Үгүй ээ. Эд бол нэмэлт үйл ажиллагааны анкетууд. Шалгалтаас гадна би та нарыг тус тусын хийхийг хүссэн зүйлээ тодорхойлосоо гэж хүсэж байна. Тэгээд нэмэлт үйл ажиллагаанд оролцсон юм. Өглөөний минь би багша. Чи намайг юу гэж дуудав? Өнөөдөр зөвхөн би сургалт хариуцсан менежер болсон. Энэ жил та нар томоотой байхгүй бол би та нарыг зүгээр өнгөрөөхгүй шүү. Тэр матрас яг хөдөл хичээл зааж байна. Би юу гэж зөвлөх вэ гэвэл нэг сургуулийн бүх гарч үзэх засагдсан юм чинээ. Та нар сургууль дээр өлегтэйгээ уулздаг байж байна. Давхар цамц байсан ч яах вэ? Дулаан хувцаслаж танай төрчих вэ? Бүгдээрээ хичээл тавтай морил.